Тэгэхээр барилга орон сууцын хоорондын зай талбай одоо стандарт мөрдөгөөгөөс болж ихээхэн хүндрэл асуудлууд үүсэж байгаа. Өөрөөр хэлбэл иргэд оршин суугчид маань орон сууцанд эрүүл аюулгүй орчинд одоо оршин суух боломж нь бүрдэхгүй байгаа маа. Үүнээс гадна нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас барилга орон сууцын одоо хоорондын зай талбаан дээр одоо шалгалт хийж эхэлжээ. Баянгулт дүүргийн 17-р хороонд байрлах Элеганс хотхны 44-р байрны баруун талд барилгын суурхаж бүтээн байгуулалтын ажил хийж байгаад оршин суугчид бухимдалтай хандж байна. Учир нь өнгөрсөн удаад Баянгулт дүүргийн 16-р байранд оршин суугчдүүдийн нийслэлийн иргэдийг тэр жигт найдас давтуулсантай холбоотой юм а. Энэ газарч мөн адил нурах эрсдэл үүсч болохыг Элеганс хороолын оршин суугчид сануулж байна. Тэгээ яг энэ гол нь ингээд нөгөө нэг энэ зөвшөөрөл өгсөн газар нь тэгэд ийм яг ингээд байр эн чинь нөгөө байрнаас байр хоорондын стандарт гэж авах хэрэгтэй зүтэй. Тэгээ яг тийм юм нэг метрийн зайтай байр барьж болдго юм уу гэхэд одоо тэгээ нэг метр бараг хөрөхгүй шахуул тийм болцсон байл шүү дээ. Тэгээ яг нэг хэсэг амар ингээд юм өрөмдөд ингээд битүүч юм гараад тасахгүй тэгээд энэ одоо дээдлийн айл юм өрөмдөж чинь гэсэн чинь яг тэр үед нь манай байрны орсон сугч таалгад өгшөөд одоо энд ингээд байр ингээд нурах гад ингээд хөдлөөд baina тэгээ бүгдөө энэ доор цуглаж чинь ингээд телевиз телевиз дууцсан гэж ясан баха тэр өдөр тэгээд бүгдөө цуглаж ирсэн юм. Одоо бороо хор их орох юм бол энэ ч тэр чигт нуурна. Одоо харин бороо хор орохгүй хоорашлтаа их сайхан байна. Хэрвээ их үер ус боллоод яг бол ямар ч хамгаалт юм чинь тэр эриг нураад нааш олон нөгөө байшингийн доогуур хундаман доогуур ингэж ороод тэгэл ерөөс энэ байшиг шиг өмчнө гэсэн үг шүү дээ. Ерөөсөө муугай юм бодоход. Энэ суулт муулт гэвэл энэ яг хаяанд нэг ухцсан юм чинь өөрснийхөө одоо хөрөнгөөрлийн чухалтаж авсан байр шүү дээ. Тэгээ иймэрхүү хариуцлага гоёунаас л нурж ирвэл чи юу болох? Тэр хүмүүсийн одоо айдсгүй амьдрах тийм юу байхгүй шүү батлага. Тус хотхны оршин суугчид хамтарч эсэргүүцсэн боловч бодтой үр дүнд хөрөөгүй байгаа юм. Тиймээс холбогдох хууль хяналтын байгууллагаас шийдэж өгөхийг хүсэж байна. Баруун талд бүтээн байгуулалтын ажил хийх явцад орон сууцны хана цонх дөргиж тэднийг ихээхэн айдас давтуулжээ. Шинээр баригдах байгууламж нь спорт урлагийн зал бүхий сүмийн барилга болох юм. Тун удахгүй хажуугийн 44-р байранд нөлөөлөх үүг шинжээчийн дүгнэлтээр тогтоохоор болжээ. Тэгээд ерөнхийдөө манайхаас өгсөн албан шаардлаган дээр би түүхэнд танах одоо энэ ухсан суурийн хэмжээ бол одоо багасаг. За мөн дээрээс нь яг энэ хэмжээний одоо бас норлт үүсгэж сэргийсэн бэхлэгээний ажлыг бол яаралтай зураг зөвлөө гаргуул, шийдлээ гаргуул, тэрнийхээ дагуу хий. 44-р байрны төлөв байдалд ямар нэгэн байдлаар нөлөөсөн зүйл байна уу гэдгийг бол наривчлсан шинжилгээ хийлгээд тэр шинжилгээнийхээ дүнг бол одоо тус байрны оршин суугчд болоод сөөхт нь одоо өргүүлээ гэдэг ийм үүрэг даалгавраадыг бол өгсөн. Орон сууцны гадна төгчлөлтийн 30-40% нь ногоон байгууламж байх ёстой. Хамгийн гол нь стандарт барилга хоорондын зай 15 метрээс багагүй байх шаардлагатай. Хоёр барилгын цонхгүй хана ойрхон байхад асуудалгүй. Эсвэл цонхнууд харалтай бус дээр доор байрлалтай байвал стандартад нийцдэг. Гэтэл энэхүү стандартыг одоо болтол мөрдөхгүй байгаа нь асуудлын гол шалтгаан болсоор байгаа юм аа. Бусад барилга байгууламжууд ямар байна вэ? Зөрчилтөө ямар барилга байгууламжууд байна? За мөн ийм 16-р байр шиг эрсдэл үүсгэсэн ийм одоо газар шурааны ажил хийгдсэн барилгын талбайнууд ир байна гэдэг ийм шалгалтыг бол хийж мэдээллийг бол нийслэлийн засаг даргаа удирдлагын зөвлөлд бол танилцуулсан. Нийслэлийн мэрэгжлийн хяналтын газраас Баянгол дүүргийн 16-р байранд гарсан эрсдэлтэй холбогдуулан 7 хоногийн хугацаатай барилгуудад хяналт шалгалт хийсэн. Нийт 65 барилгад шалгалт хийхэд 57 нь угсралт, 8 нь суурийн шатанд явж байгааг тогтоосон байна. Харин ирэх 7 хоногт эрсдэлтэй барилга хийх байгааг нарийн гарах юм байна.